Улсын хурлын дарга хэсэг мөчөөдөө Монгол Улсын засгийн газараас 2023 оны 1-р сарын 10-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын ороо 2023 оны 1-р сарын 17-ны өдрийн хурлаанаараа хэлэлцсэн. Хууль санаачлах төмөр замын тээврийн салбарын эрх зүйн орчныг сайжруулах зорилгоор тээврийн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, суурь үтцсийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, тээврийн тасралтгүй хэвийн найдвартай үйл ажиллагаа хангуулах, үйлдвэрлэл техникийн үйлчилгээ засварыг өргөжүүлэх, зориулттай тусгай болон хамгаалтын бүс, зурвас, газрыг эзэмших ашиглахтай холбоотой зохицуулалт, төмөр замын суурь үтцсийн өмчлөл, эзэмшил, төмөр замын үйлчилгээ түүн тавигдах шаардлагыг тодорхой болгох, хэрэглэгчдэд найдвартай аюулгүй үйлчилгээ үзүүлэх, төмөр замын суурь бүтэц эзэмшигч болон тээврийн үйлчилгээтэй холбоотой хяналт зохицуултыг хэрэгжүүлэх чиглэлээр төрийн захиргааны байгууллагатай байх, галт тэрэгний болон сэлгээний хөдөлгөөнтэй холбоотой ажилтны эрүүл мэнд нийгмийн баталгааг хангахснаар доктортой ажиллах нөхцөл бүрдэх боломжийг үзэн хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардахгүй гэж хууль санаачлагч үзсэн бөгөөд хуулийн төслийг дээд парламент цэгийн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Баянгийн хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэхэд улсын хурлын гишүүн Бэ Бат Төмөр Хэ Болгон Тэ Дэ Батард нь Хэган Хуй Эн Ганибал Чэ Хөрлбаатар Оод Цогтгэрл нар төмөр замын тээврийн үн тариф, төмөр замын суурь үтцсийн бүтээн байгуулалтын үр ашиг чанар хөрөнгө оруулалтыг хэрхэн нэмэгдүүлэх, ажилтнуудын эрүүл мэнд дүрмт хувцс нэгэн бат хангах талаар гадаа дотоодын хөрөнгө оруулагчдын сонирхлыг хэрхэн татах хуулийн төсөл тусгай зөвшөөрөл нэмэхээр оруулж ирсэн нь зөвшөөрлийн тухай хууль заасан нээлттэй сонсгол болон эрсдлийн үнэлгээ хийсэн байх гэсэн зарчмыг хангасан хэсэг талаар Монгол Орсын хувь нийлүүлсэн Улаанбаатар Төм Зам нийгмийн байгуулах тухай 1949 оны хэлцээрээр одоо хүртэл эдэлж байгаа тарифын өнгөлтүүдийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Баянгийн хорооны хуралдааны хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Дэ Батард нь төмөр замын тээврийн тарифыг өдөртөө тогтоож олон нийтэд ил тод мэдээлэх, улсын хурлын гишүүн Бэ Бат Төмөр шинжлэх ухааны технологийн дэвшлийг нэвтрүүлэх тал дээр Оросын холбооны улстай хамтран ажиллах төмөр замын тээврийн үн тариф суурь үтцсийн асуудал дээр онцгойлон анхаарах тухай саналуудыг хэлсэн болно. Баянгийн хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилцгээд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл, авт замын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай шинжилсэн хариулах хуулийг дагаж мөрдөх зөрүүний тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийн хилцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтэд хилцэн шийдвэрлэж хэв тавнаас үсэж байна. Баярлалаа.